Зээ. Усан бүлэг биш. Эсвэл надад хэлээд байна. Цаанаа боломж. Цуцаа өмсгөл ад үзүүлэх юм байна. Өнөөдөр яа нүр удааг юм бол? Аа? Нүрээ удах цаанаас Зангиар үл шинээр энэ оочхоор бараг иймэрхүү өөр юм хамаагүй юм. Энэ очихороо шууд ингээ юу яачих хэрэгтэй. Тийм хэрэгтэй. Энэ очиж штэ. Тэгээ шууд дуусаа. Тэгээд энэ штэ энэ хоёр шууд. Одоо нэгт хунаа өмсдөг байх та. Цалин өөр өөрчлөгдөх юм байна уу? За дууслаа. Одоо болохоор хоолоо одоо. Өнөөдөр болохоор би тахианы мөч цанё гэж бодож байгаа юм. Тэгээ баг гिच юм дөө. Хамгийн гол нь цээж махыг л хэсгэх гээд байгаа юм. Тэгээд тэрнээсээ жоохон хичээд шөлөндөө хийд юм уу гэж бодвол. Тэгээд энэ бол би нөгөө ирсэн шиш ээж барс огшин тагсан байхгүй. Тэгээд энийг яг яаж хийх юм мэдэхгүй юмас ирсэн шиш яг иймээр нь бол авч идэж үзээгүй, нөгөө лаазалсан байдаг штий. Тэрнийг идэж үзчихсэн. Шарж ижиж үздэг юм уу гэж бодод байгаа. Гэхдээ мэдэхгүй. Тэгээ нэг ганц өгөрсөн юм муутгаас нь үндээс идэхгүй бол хайр өгөрсөн. Яаж яхад одоо сүүлийн үед ногоо могоо үнд орсон. Маргаашийнхаа савнд угац. Энэ сав гэхдээ аймар хөөрхөн тхүү. Өөс хөөрхөн харагдаад аймар жижигхэн. Бараг нэг миний алга ч гэхдээ том бүдүүн л дээ. Гэхдээ ерөнхийдөө бол аягүй хөөрхөн жижигхэн, тэгээ хоёр давхар. Тэгээд ер нь л гоё. Энийг ингээ харахаар би нөгөө аним бодогддог байхгүй. Тэгээ аним аягүй үздэг байсан болохоор ингээл нөгөө бенто гэдэг лүү. Тэгээ авч мавч. Йоо. Энийг болохоор ингээ хэрччихлээ. Тэгээд одоо угаад юм уу? Угаах л илүү юм. Би энэ шарын ил гэж бодод штэ. Шороо л үзье. Шарсан дээр. Би таад болохоор өөрийнхөө чичтэй өчигдөр яг энэ дууг сонсч олоо. Тэгээ аймар гоё санагдсан дуугаа. Аягүй гоё санагдсан дуу байгаа. Өчигдөр яг сонсоод. Тэгээ та нар сонсвол энэ бүр аймар гоё дуу тэгэхгүй. Чиний минь бол яг манго. Үзэсгэлэн чиний даруухан гоо. Тэвэрмээр үс эзгийн нэмэр. Энийг бас хэд хоногийн өмнө сонссон. Түр амралтаар сонссон байхаа. Тэгээ энэ бас аягүй хөөрхөн дуу билээ. Дууны нэр нь дааруулахгүй гэж байгаа хаа. Аа, тийм, дааруулахгүй. Тэгээ энэ дуу бас аягүй гоё заяа. Та нараас сонсоод үзээрэй. Яагаад заавал чи гэж чамайг Гар минь хүртэнсэй гэж би тамтай бүгдийг хийн гэж. Дарахгүй тул чиний бэлэг болъё. Ганц тул намын ногоон мэлхий болъё. Энэ чинь аягүй хөөрхөн хоолойтой хүн байлээ. Би дахиж даруулахгүй. Чамаас өөр охин бодогдохгүй. Тэгээ бор будаа хийчлээ. За тэгэл бор будаатай бидний махтай шүү болно дээ. Тэгээ хойд болчлоо. Тэгээ ерөнхийдөө бараг л хоосон шүл маяг юм боллоо дөө. Дахианы нөгөө чээж махаа юу жоох ичиж. Гэтэ авах гайгүй. Ямарсан тэгээ энийг идээ тэгээд энийг маргаашийнхаа авч явах хоолнд шардаг юм уу? Шараад. Аа, өглөөний мэнд. За одоо болохоор манай бол 10-аас хичээл байхгүй. 10:40-ээс хичээлтэй, тэгээд нэг цоомон өглөө 8-аас хичээл нь ордог болохоор 1:09 гэрээс гарсан. Тэгээд одоо энд 9-өөс хичээл орно, тийм болохоор нэг хоосон анги болоод тэгээд хичээлээ сууж үжинд угаасаа 10-аас манай анги цуглаад нэг нийлж бодлогоо бодох юм. Тэгэхээр 10 хүртэл нь ерөнхийдөө бол нэг анги болчмоор байгаа байхгүй. Энэ миний дуртай. Би тэгээ энэ хараа нэг цагаан цамц чинь цагаан цамц маань юу байхгүй байгаа. Цагаан цамц авсан байхгүй юу гэсэн чинь жоохон ингээ уртасдаад байгаа. Тэгээ ерөөс тэрийг хасуулж амжихгүй байгаад тэгээ багш нарт загнуулаад ямарсан энэ 7 хоног гүрийч. Тэгээ энэ 7 хоног гүрийч ямарсан 5 дахь орой оёдолчин дээр хүчих юм чинь нэг хагас өдөр гарчих байх. Ямарсан асуулах оёдолчингоо л олцсон байгаа. Тэгээ уул үсээ боох хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ миний боол гаранд байна л даа. Тэгээ жоохон байж л үсээ боох шин. Тэгэхгүй бол бас загнуулж шин. Би бүр халууцаа. Дээшээ доошоо бүр хэд явбан энэ ангийн түлхүүр аваад доорны талаас аваад эргээс гооч ирээ дахиж доошоо гуйж түлхүүрээ өргөө дахиж дээшээ гарч ирээ. Бүр ингэсээр агаад бүр аймар халууц. Би нүдээ аймар хурц будсан зүгээр нэ. Ойр нүүр будаагүй. Ягаанаар будлаа штэ. Олон жил ягаанаар будаагүй тэгээ би. Юу контент хийж чадах тав ээж. TikTok өчигдөр үзээд. Тэгээ TikTok өгтөд аягүй гоё гоё зураад хам. Юу би ер нь зурдаг байсан штэ. Тэгж одоо зурсан штэ. Энийхээр л гоё харагддаг хамдаа. Тэрнээс ингээ энгийн энийг байхаар бүр аймар урт харагдаад. Дандаа энийж явах юм хайш. Би. Би чинь бол өгсөн гэсэн учраас энийг багш нь яалаа. Орлуулах. Тэгэхээр Энэ магадгүй тийм бид нар Тэгээ би гэртээ ороод ирлээ. Өнөөдөр түрүүн цоомоо болохоор нөгөө юу байсан байхгүй. Надтай хамт ирсэн. Өдөр таарчаа тэгээ цаа чи нөгөө ийшээ нэг бичиг хэргийн дэлгүүр ороод тэгээд би нэг хэдэн бичиг хэрэг юм зэгсэн байхгүй. Тэгээ цаа чи хамт надтай хамт ирлээ. Тэгээ одоо тэгээд энд хараа миний энд ингээд нэг юм батга гарчихсан чинь нэг сонин. Мэнгэтэй бол. Ийм мэнгэтэй юм шиг болсон. За тэгээ одоо болохоор юу хувцас солиод тэгээд ерхэд бол маргаашийнхаа хичээлийг бэлдээ. Одоо манайх өнөөдөр 5:30-аас тарсан. Одоо хэдэлж 6:30 болж байгаа юм байна. Тэгэхээр 6:30 болж байгаа юм чинь тэгэл. Одоо нэг хоолоо идчихээд тэгээд хичээлээ хийдэ маргааш өглөөс эрт хичээлтэй болохоор одоо амжихгүй. Тэгээ жоохон байж байгаа л ер нь тэгэл сүүлийн үед миний нойр бүр нэг 10 маран өнгөрөөгөө бол нойр хүрдэг болсон мөлий. Аймар ядраад байгаа юм билгүй дээ. За тэгээд маргааш уулзацгаая. Хай. Хай өглөөний мэнд. За өнөөдөр болохоор дүрсдэг өдрийн өглөө байгаа. Тэгээ одоо болохоор цаг 7 нэг 20 хавьцаа болж байгаа. Тэгээд юу явах чинь? Хичээлд явах чинь. Угаасаа л хичээлдээ явахгүй л зогсож байгаа л өөр чи яах гэж тий. Энэ ямар муухай дуу. Оо тэгсэн ямар гоё юм. Тэгэхээр би, тэгэхээр л би. Тэр миний сонсдог дуу бай. Нөгөө захирал нь сарын дараа Нөгөө машин. Би влог хийж байгаа юм. Үгүй юу. Наад тэгвэл молгоотой арчиж биш. Ер нь ингээд та цаашаа харж явах үү? Шинэ би царайгаа харуулмаар байна. Это харуул. Оо. Бид нар ангиараа заалж авахгүй явж гинүү. Тэгээ цоомоос ирсэн байгаа. Ажил. Ажиллахгүй л ингэж харсан юм да. Очихоо. Хүүхдүүд тоглож байна. Тийм. Угаасаа бокар өмнө бас яг. Хаана юм? За сууя л та. Ядраад гэж. Арай механик юм уу аймар эвгүй байсан юм аа. Тэгэхээр одоо 6:30-аас кинотой. Этгээд гээд кино үзэж байгаа. Аймшгийн триллер кино гэсэн. Тэгээд одоо тэр киногоо үзэж байна. Одоо 5 болж байгаа байхгүй. Тэгээд цаг 30 минут хүлээх нь дээ. Тэгээд бид тэр анх удаа Соёмбод орж ирж байгаа. Яг хөөрхөн хөөрхөн газар байд юм байна. Чи арай уураа гаргамаар гоё юм шүү. Угаасаа өнөөдөр ууртай байгаа. За одоо уураа гаргах. 171. 171 оноо. Рекордын Үзчихлээ. Би чам. Яа. Томат өгч байна. Энэ ингээ хоёр дэлгэцэн дээр гарч ирээд гэсэн мөртлөө юм уу? Би болохгүй. Би зүгээр ингээ өөрийгөө саатуулах үг. Би киног үзэх гараад ирлээ. Ямар Баярлалаа. Тэгээ бүр дөрвөл үзсэн заяа. Айгу гоё л лээ тий. Ерөөс хүм орохгүй. Яг ингээ дөрвүүлээ бид хоёр дахиад нэг хоёр ивс тэгээ ингээ дөрвүүлээ үзээ. Тэгээ сая кинон дуусаад байгаа чинь орж иж морж иж гэрлээ асаахгүй зүгээр харанхуй шүү дээ. Юу дөрвч. За. Карт авах уу? Гү гү. За би юм Тамад намаа би үхээд өгье. Энд юу дээ? Гэ тийш нэрээс. Тэгээ чи би очиж шууд юм аа тэ. Ингээд тийшээ. Миний уур гарсан. Гэвч би гомдсон хүмүүстэй гомдсон байгаа. Хөттөө. Би нэг За одоо явсаар сая л. Одоо цаг 9:15 болж байгаа. Тэгээд ямар ч өнөөдөр ерөөс кино үзэн гэж бодоогүй байж байгаа. Тэгээд л жоохон уур дургүй дургүй чи. Заалан дээр нэгэн болоод тэгээд бүр дургүй хүрээд сэтгэл санаагаа тайвшруулах гээд тэг урагшаага алхаа явж байсан чинь яг тэнд юу байсан байхгүй нөгөө кино театр байд юм шүү дээ. Тэгээд тийшээ өмнө нөгөө цаамаа ийшээ ор гэмээр ярьдээс би тэгээд голоод ерөөсөө ордоггүй байсан байхгүй. Тэгээ яг хаа тий гоё би угаасаа нөгөө ингээ сэтгэл мэтгэлээр унаад уурлаж муурлаж гоё юм үзчихээр ингээ нэг арай гайгүй тайвширсан. Тэгээ гайгүй өөрийгөө гоё зугаацуулах гэдэг юм хүм үзээд тэг ямарсан гоё л лөө. Өнөөдрийн киноны тухайд бол ерөнхийдөө бол кино бол яг этгээд гэсэн нэрэндээ таарсан этгээд л кино юм лээ. Тэгээ ерөнхийдөө бол яг ингээд сайн үзээд ангууд нэг өмнө нэг иймэрхүү кино үзчихсэн юм шиг тий. Нэг гадаад тиймэрхүү кино байдаг ч юм уу гэж бодогдохоор яг гоо тиймэрхүү кино байсан мөлий. Тэгэхдээ яг уу. Тэгээ ямар ч гэсэн тэгээд одоо тэгэл нүүр будгаа арилгаал тэгэл хичээлээ да. За тэгээд маргааш уулзацгаая. За дансны хийсэн төлөвлөгөөгөө. Хичээл тарсан. Хичээл тарсан маань тэгээд цоомоо дээр миний дээр тарсан байгаа. Цоомыг сургуулийн гадаа байж. Цомоо одоо удахгүй нэг 15 минутын дараа тарна, тэгээд аваад явна да.. Би өнөөдөр эмо байна. Өчигдрөөс хойш миний сэтгэл санаа үнэхээр тийм байна. Тэгээд гэртээ очиж уулзъя дөө. Тэгээд яана навч уу? Цэнхэр нот юм. За манайх болохоор сая волейболын тэмцээнд ороод тэгээд яг 12-оор үзээ. Тэгээ манайх 10-аар хожигдсон. 10 10. Манай баг, манай ангийнхан 10. Тэгээд нөгөө тоглож байсан баг нь болохоор 12. Тэгээд 2 онооны зөрүүгээр хожигдлоо. Тэгээ ямар ч анги руу анги орчоод тэгээд гарч ирээд одоо болохоор жоохон байж байгаад нээлт болно. Тэгээд нээлтэнд манай багийнхан ороод, манай ангийнхан ороод тэгээд нээлтээ дуусгачаад. Энэ шил зам дотор бүр аймар халуун байна уу? Энэний зүрх мэдэхгүй бага хат энийг сурчсан. Тоглож тоглож. Чадахгүй шүү дээ. Үгүй last. Ой, би цаашаа явуулчихсан. Би цаашаа явуул мэддэг. Мама нэш. Аа. Янз. Юу лээ? Гацуухан уу? Юу юм чи яагаад гэвэл? Хүмүүс юм Хаа, өнөөдөр болохоор бүтэн сайн өдөр байгаа. Тэгээд өнөөдөр миний 7 хоногийн vlog хийж байгаа. Хамгийн сүүлийн өдөр болж. Энэ эрэгтэй биш. Йоо, энийг хараа. Энэ ээж нөгөө жижигнэс шүү дээ. Аа. Сүнэл байгаа. Энэ таны таны Юу вэ? Бас авсан юм уу? Юу юм? Сүх юм уу? Юу? Аймар шүүх авсан шүү дээ. Би өөрөө жаргаж байгаа. Би нам гадаа суугаад. Таны. За би тэгээд түрүүн танд авсан цүнхээ харуулъя. Тэгээ сүүлд би тэг дахиж явж цүнх аваад ээж надад цүнх авч өгнө гээд. Тэгээд яваад ийм цүнх надад авч өгсөн. Мөр үнэхээр so cute цүнх. Энийг ээж өөр надад маш нэг бэлэг гэж зөрүүлээд надад ингээд бэлэг авч өгч байгаа байхгүй юу? Би ингээд ийм цүнх авч өгнө гээд. Тэнгүүд энийг болохоор би өөртөө авсан юм. Хөөрхөн санагдаад. Тэгээ би анх болохоор энийг аваад тэгээд энэ цүнхийг авсан байхгүй юу? Энийг би манай одоо эмээ одоо миний vlog он дээр ерөөсөө гарч байгаагүй. Гэхдээ манай нөгөө эмээ маань жоохон хол байдаг байхгүй. Тэгээд би эмээгийн маань төрсөн 3 сарын 22-нд болно. Тэгээд 22-нд болохоор одоо нөгөө нэмсэн эрт өгчээ гэж бодоод авсан энэ цүнхийг. Тэнгүүтээ ингээд би энэ хоёрыг тэгээ ээжийн тэр нөгөө ээж төгсөн тэр хар цүнх хоёр энэ гурыг авчаад тэгээ ээж замдаа үзсэн чинь ээж би бас чамд цүнх аваад өгвөл гоё цүнх байсан юм байсан юм уу гэдэг. Тэгэхээр би чинь бас яг шүнтэй болохоор дахиад зөрүүлээд яг ийм цүнх авахулсан. Тэгээ би ингээ хоёр цүнхтэй болсон заяа. Тэгээ бүр аймар хөөрхөн цүнх ээж нь. Хөөрхөн байна гэсэн. Гэхдээ ингээд жоохон бүдүүн болохоор жоохон сонин харагдаж магадгүй. Гэхдээ ийм хөөрхөн жимхний наймыг эзэмхэн төрлөө. За, тэгээ одоо болохоор гэртээ дөнгөж орж ирээ байж нөгөө тэг өнөөдөр чингүүл явлаа. Зам болохоор ийм үнэртэй ус аваад, би бас ийм үнэртэй ус аваад, ээж бас ийм үнэртэй ус. Би юу яа хинтээ ярьж илээсэ. Нэг ийм бас нэг нэмийн дэлгүүр байд юм билээ. Дөрөв давхар байсан тий. Тэгээ цоом болохоор нэг юм Tokyo Revengers-ийн Draken-ыг шүтдэг байхгүй. Тэгээ цоом энийг өөрийнхөө мөнгөөр аваад, тэгээ би энийг төрсөн өдөрт нь зориулж энэ Пазл. пазл эвлүүлээд тавилаа. Тэгээд пазл Бас лайк. авч ирсэн. Тэгээд энд Draken байна, энд Mike байна, Па юу. Тий. Энэ юм лээ. Такемичи байна. Энэ энийг мэдэхгүй. Энэ мэдэхгүй. Ийм мот. Тэгээ ямарсан ингээд энэ модон гэсэн. За, тэгээд миний 7 хоногийн влог үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд 7 хоног маш хурдан өнгөрлөө. Тэгээ ямар ч гэсэн энэ влогоо ирэх 7 хоногоос эдитлээд тэгээ оруулна. Тэгээд миний бичлэг үзсэнд маш их баярлалаа. Дэмжиж байгаад маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк дараарай. Тэгээд баяртай, дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.